Маш сонирхолтой нэг график оллоо. Сүү Батболдын засгийн газрын үед Чалкадо тавьсан өрийг хэрхэн дарсан талаар график хийжээ. Тэндээс харуул Сүү Батболдын үед 80 сая доллар, Алтан хуйг сайхан бэлэг нарын үед 240 сая долларын өрийг дарсан байна. Сүү Батболдод хамаарагдах хэсэг нь 2011-аас 2012 онд гин. Гэтэл энд 80 сая доллар төлөгдчихсөн байхад 4 жил засагласан ардчилсан намын үед ердөө 240 сая доллар төлжээ. Жилийн дотор 80 саяыг төлжгээд байгаа юм чинь 4 жилээр нь үржүүлэн бодвол 320 сая болох ёстой одоо ууг нь. Гэвч тэгж чадсангүй 80 сая доллараар дутуу байна. Ахаар Монгол Ардын нам жаргал тулгын Эрдэнэтийн засаглаж буй энэ цаг үед 60 сая долларыг нь нүүрсээр 30 сая долларыг нь бэлнээр төлснөөр Чалкагийн өр ширийг хаасан боллоо. Шинэ засгийн газар байгуулагдаж сайд нараа томилоод 8-9 сар л болж байгаа. Гэхдээ жил өрөхгүй хугацаанд 90 сая доллар босгон өрөө хааж чадсан байна. Дээр нь эдийн засаг илгээр явчихсан байгаа штэ. За товчхондоо юу өгөх гээд байгааг минь ойлгосон байх гэж найдана. Хэн нь юу хийсэн бэ гэдг нь тодорч эхэлж байх шиг. Гэхдээ Чалкадо их тооцоо бүр мөсөн дуусаагүй байгаа гэсэн мэдээ өнөөдрөөс эхлэн цацагдаж эхэлж байгааг төгсгөлд нь дуулгачихъя.